Өглөө бүх үзэгч та бүхэнд студидтэй сонирхолтой яриаг одоо өрнүүлэхээр олон сайхан зочдыг уулзуулдаг кофе юу цай нэвтрүүлэг ээлж дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн зочин хүүхдэмж сайн жаргал. Сайн байна уу? За. Энэ өглөөний мэндийг хүргэе бүгдээрээ. Баярлалаа. Урилга хүлээж авсанд баярлалаа. За, баярлалаа. За, та бидний өнөөдөр ярилцах сэдэв бол хүүхдийн өсвөлт дархлаа. За, ер нь Б-ийн төрлийн витамины ач холбогдол гэдэг ер нь олон одоо бидэнд маш өдөр тутамдаа хэрэгтэй байгаа зүйлсийн талаар ярих гэдэг нь л да үзэгчдэд маань ч гэсэн сонирхолтой байх бах. Тэгэхээр ер нь Б-ийн төрлийн витамины ач холбогдол хэрэглэхийн ач тус гэдэг юм уу онцлогуудыг яриад байлаа эхлэх үү. Тэгээд хүүхдийн дархлаа өсөлтөнд ер нь юу чухал байгаа, юун дээр бид одоо ээж аваад алдчихж байгаа юм гэсэн сэдвийн хүрээнд яриагаа эхлүүлээ. Тэгээд нэвтрүүлэг одоо эхлэхдээ уламжлалт асуулттай зочдоосоо бид кофе уух уу цай уух уу гэсэн асуултыг асуудаг. Нэвтрүүлэг эхлэхийн өмнө танд амттай кофег бэлдсэн байгаа. За, нэвтрүүлгийг хамтаршаад кофегаа уугаад хамтархан уугаад ярилцъя. Баярлалаа. За, бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би өөрөө хүүхдээ юм ч тэгээ ерөнхийдөө нөгөө одоо яг бидний нийгэм тулгараад байгаа асуудал юу вэ гэхээр нөгөө ээжүүд маань жирэмсэн болох үеэс эхлээд нөгөө витамин, эрдэс минерала хизээ нөхөх вэ гэдгийг нэгдүгээрт мэддэг. Хоёрдугаарт нөгөө эрдэс минералын дутагдалтай байж байгаад хүүхэд өөрөө нэмэлт тоолонд орохоор одоо өвгшний хүүхэд өөр, хөхний хүүхэд өөр тий 5 сартаа орох уу, 6 сартаа орох уу нэмэлт тоолоо ер нь юугаар оруулах вэ гэдэг аюул асуудал үүсдэг. Шинэ хүн гараад ирдэг, шинэ хүнд хамгийн сайн болох нэг өмөр санагддаг. Гэтэл нэмэлт тоолонд ороод ирэхээр бид нар одоо ингэдэл л тэ нөгөө каш бэлэн зуураад өгчдөг, сок өгчдөг тий. Эхлээл дандаа кашаар оруулдаг гэж ойлгодог. Гэтэл нөгөө ихийн сүгээр өгч одоо хөвчөөсөн хүүхэд маань, өгчээр хөвчөөсөн хүүхэд маань нөгөө төмөр тутагдлын цус багдал гэдэг юмд ороод эхэлдэг. Нөгөө уурга алдагдаад эхэлдэг. Тэнгууд нөгөө эрдэс минерал нь багасаад эхэлдэг. Тэнгууд хөх өгшний хүүхэд бол нэг 5 сар гарантаагаас ер нь бол нэг 5 сартаагаас гэдэг юм уу. Хөхний хүүхэд бол нэг арай хожуу 6 сартаагаас гэдэг юм уу. Нэмэлт хоолонд орохдоо өглөөний хоолыг аягүй зөв оруулах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор эцэг эхчүүдийн байнгын ярьдаг юм. Манай энэ ерөөс хоол иддэггүй, хоолонд дурггүй, чихэр бол иддэг, лүү бол уучдаг, нэг тараг иддэг. Өглөөд би арай ихэж хоол өгдөг энэ төр гэдэг юм. Гэтэл хүүхдийг өглөө 7 цаг тусвал хооллох хэрэгтэй. Нэмэлт хоолонд орлоо таны хүүхэд шинж шингэн нэмгэн шүлгийг 10-15 грамыг ерөөсө өглөө 7 цагт өгж явах юм бол нөгөө ходоодны шүүс өөр шүнжэнгөө амарсан ходоод маань юу их задлахад бэлэн ходоодны хүчил шүлт ингээл бүгд ялгарсан бичдэг. Тэнгууд махан олох хөр нөгөөдхөө маш сайн задлахаараа эргээд 9 цагт нөгөө хүүхд үлдсдэг. Би юм идмээр байна, ингэмээр байна гэдээ ингээд идчихэдэг. Одоо бид нар ингээд тийм хүүхд ингээд сар болоод харахад танихгүй юм шиг болчдөг. Бүгээр том юм шиг болчих. Нэг харахаар өвөө шиг, нэг харахаар эмээ шиг гэж явсаргад нэг мэтгэд өндөр болчдөг. Гэтэл энэ их өсрөнгөө хөгжилт нь юу хэрэгтэй вэ гэх нөө эрдэс минерал хоолт хийжэл. Тэрс хүүхдийг эрүүл байлгыг үл зөв цагт унтуулад, зөв цагт хооллоод сайн амрах л айгүй чухал. Тэгээд агаарт гаргах чухал. Хэрэв энэ төрийг хүмүүс яг сайн хийж чадчихлаа юм бол хүүхэд өвдөхгүй. Хүүхдээ өвч архаг өвч ингэж байдаггүй. Одоо том хүмүүс шиг ингээл нэг үеийн өрөвсөл, элэгний өрөвсөл гэж айгүй хүндэрдэг штэ. Тийм байдаггүй. Гэтэл энийг бид нар яг үгүй нэмэлт хоолнд хугацаанд нь оруулах. Өглөө эрт махан хоол өөх. Өглөө босонготой ээжүүд 10-11 цагт каш өгөөд эхэлдэг. Унтуулж унтуулж байгаа. Тэнгуутай орой 11-2 цагт унтуулдаг. Инхээр л хүүхэд өөрөө өсөхгүй байгаа. Хоолны дуршил муу байгаа. Хоолыг шингээж чадахгүй байгаа. Хөтлөн хаталт асуудалтай болчиход байгаа. Тэгвэл ерөөсө 6 сартаагаас ой хүртэл хүүхэд юу хийдэг вэхэр шинэ бүтээгдэхүүнийг амталж мэдчих эхэлдэг. Нөгөө махны амтыг, нөгөө төмсний амтыг, нөгөө брокколи бууцаж бууцаж гэдэг юм тийм. Юм болгоныг ингээм амталж идээд нөгөөтгөнтэйгээ танилцаа. Тэрнээс өөр дархлаа гэдэг юм үүсчихдэг. Тэр болтол нөгөө ээжээс хүүхэд өөрөө дархлаатай төржидэг. Гитс өөр ашигтай бактериар дүүрэн байждаг. Нөгөө бактериуд маань эхний 6 сар агаартай танилцсанга ээж идэж ууж байгаа юм хөхний сүгээр дамжуулж авангаа жоохон ч ихсэн дархлаа үүсчихдэг. Тэнгууд нөгөө махан олонд хэмжээгээр оруулж болтук байхгүй 15 грамаар 2 удаас гэдэг юм уу шөлөө ингээд ихлээр ходоод нөгөөтгэн чинь дархлаа өгөөд хүүхэд гүйлсүүл хүүгээр хоолонд ордог. Тэнгууд нөгөө зуурдаг бэлэн кашнууд өгөөд нь штэ тэгсэнд орвол ядаж чанаа төгснөн дээр үүдэг байхгүй шинээр нь тийм ээ дээрэс нь өгсөн юм ерөөсө нэг удаа нэг 10-аас 30 грамыг өгөөд тэрийг өгөөс устгалд оруулт юм уу өөрөө идэж дуусгах юм удаж өгөхгүй. Тэнгууд манах ядаг гэх нь 2 цаг болсон хоол өгөөд гэдэг. 2 цаг болсон хоол нь нөгөө шин тэжээл эрдэс минерал гэж юм байха бай. Нөгөө өөрөө 2 цагийн дотор тэр чинь гадаад төрчний нэм бактерит урвалд орно өөрөө эрдэс минерал нь алтагчээдэг. Тэнгууд эцэг эхчүүдийн хамгийн буруу хийгээд байгаа юм юу гэхээр өглөө цэцэрлэгт нь явход ингээд чтэй нэг ундаа байруулсан, нэг чипс байруулсан, нэг жихэр байруулсан нөгөөт ингээд чирээ явчихдаг. Тэнгууд л цэцэрлэг явхаар хүүхдүүд амар ханаа төрдөг ингээд гэдэг. Цэцэрлэг явхаас өмнө ээж босоод хоол ин хийж өгөөд тийм амттай өглөөгөр оруулвал хүүхд маань цэцэрлэгтээ хоолоос айдна. Өөрийнхөө суур дархлаа гэдэг нь аюу сайн бичдэг. За тэгээд нэг настай болоод эхлэнгууд хүүхдийн витамины асуудал үүсдэг.
ямар витамин өгөх вэ, яах вэ? Эцэг эхчүүдийн хөвшлөн витаминээ сонгож байгаагаар нэвтэхт ороод манай хүүхдний ханиа төрөхөд ам дархлаа дэмжих. Тэгвэл автих тэр олон юмнаас дархлаа дэмжихээр бүх хөл юм дархлаа дэмжин, витамин С дэмжин, соримс дэмжин, Б дэмжин, фолий хүчил дэмжин. Тэгвэл таны хүүхд ямар онцлогтой, 1 настай юм уу, 3 настай юм уу, 4 настай юм уу, 8 настай юм уу? Энэ хүүхдэд булчмаас хөгжүүлэх хэрэгтэй юм уу? Эсвэл дотор эрхтний өрөвслийг дарах хэрэгтэй юм уу гэдэг ингээд сонголтууд нь өөр өөр. Тэнгууд одоо нөгөө эмч хүний хувь зөвлөхөд нөгөө манайх болохоор энэ одоо Forever Америк нэгц улсын Forever компани энэ хүүхдийн витаминыг одоо хүүхдийн эмч нар гол нь ингэдэг энэ витаминыг хүн хараад юуг ойлгох вэ гэвэл энэ найрлагыг унших хэрэгтэй байхгүй. Тэнгууд энэ витамин дээр одоо яаж гэхээр өдөр тутмын витамин. Өдөр тутмын витамин гэдэг нь одоо бид нар нөгөө лоо итгэр А витамин авдаг, нүдний хараа сайжруулдаг, Б-ийн төрлийн витамин дархлаа сайжруулдаг, үс уналтаа сэргэлдэг гэдэг эднэрийг өдөр тутмын витамин гэж байна. За тэнгууд өсөлтийн витамин гэдэг ороод байна. Энэ нөгөө кальц, калий, натр, селен, йод ч гэдэг юм. Эднэр яг байг бол булчин массыг, ясыг, үе мөч ингээ хурдан хөгжүүлэхэд, хурдан том болоход нөлөөлдөг юмнууд. За тэгээд давхар энэ дээр орсон давуу тал нь юу гэхээр 20 төрлийн жинс хүнсний ногооны эслэг үеч гэдэг. Тэнгууд ингээд чинь манай хөгч юусэн ногоо иддэг. Манай хөгч юусэн брокколи иддэг. Манай хөгч лоо өөхөр иддэг. А гítэл тэрийг яадаг бол өглөө 7 цагт өгөл юу ч идчих юм хөөхт. Намтны мэдрэмж муу байж идэг, гармонууд гараагүй байж идэг. Тэнгууд ээжүүд 11 цаг 9 цаг тоолж идэг. Унтчихлээ. Унтчихлээ сайн гэж бодоод байдаг. А гítэл сэрэх ёстой. 9 цагт унтах ёстой. Орой 9 цагт унтчих хөөхт өөрөө ирүүл байж идэг. Бием хуудас 10 цаг гээд гармон ялгараад хөөхд өөрөө өсч идэг, хурдтай хөгжиж идэг. Тарих маш их юм, хурдтай ачилж идэг. Тэнгууд нөгөө ээжүүд яадаг вэ гэхээр жирэмсэн багтаа нөгөө ээжүүдийг аягүй омега хэргэл гэж ярьдаг байхгүй. Омега ч өөрө шингэн дос штэ. Тэнгуй шингэн дос яадаг гэхээр хүүхдийн дархлааг сэргээх гэдэг нь ухаантай хөвгт болตก. Тэгээ омегаго бас ялгаж авч чаддгүй. Омегаг бас аягүй олон төрлийн нөө найрлага юу гэнгээ ялгаж яаж тэр яг тархинд нөлөөлж гинүү, зүрхэнд нөлөөлж гинүү, тарих зүр, тарих цусны хоргийг давж чадчих гинүү гэдгээс хамаарал нөгөө 3 6 9 гэл олон төрлийн омега гэж тэрийг бас омегаг яривал бас аягүй их болчтдаг. Тэнгуй тэрийг нөгөө сонгож хэрэглэх хэрэгтэй. Тэгвэл ухаантай хөвгт болตก. Ээ жирэмсэн байхаас л омега хэргэлж ээл хүүхэд чинь таны хүсээд байгаа ухаантай байна, хичээл намаа хэвэн хийн, таны хүсээд байгаа өсрөнгөө хөгжлөг гаргаж ирнэ гэсэн үг. Тэгэхээр энийг нөгөө бид нэр омега нэг ширхэр уудаг гэж бодчихдаг. Жирэмсэн ээж 2-оос 3-аар юм уу, 5-аар юм уу те нөгөө грам дозоос хамаарал өөр өөр үн. Тэгвэл бид нар нэгэнт одоо нэг настай болцсон хүүхдийн дархлаа дэмжих гээд нөгөө цэцэрлэгч явахаараа уснгоожол ханаа дөрөл ойрхон ойрхон ханаа дөрөл хэл баг болохын тулд одоо яах вэ гэвэл витаминээ сонгоо. Нөгөө өдөр тутмын витамин, өсөлтийн витамин, эслэг гээд энэ гурвуулаа энэ хайрцагт байж байгаа юм шүү дээ. А гítэл нөгөө эн чинь нэгэнт л одоо эмийн бизнес гэдэг чинь бизнес шүү дээ. Тэнгууд бусад компаниуд яадаг вэ? Өдөр тутмын витаминик, өсөлтийн кальц дээ, йод, төмөрн тус тустай. Эслэг нь бас тустай савлгаатай байждаг. Тэнгууд хүмүүс дархлаа дэмжих витамин гээд өдөр тутмынхаа витаминийг авчдаг. Тэгвэл өдөр тутмын витамин өдөр тутамдаа зарцуулагдаад уусна, ярихад, амьсгалахад, сурахад, боловсрохад гэдэг юм. А гítэл нөгөө өсөлтийн витамин гэдэг чинь хүүхэд маш хурд өндөр болоод байна. Болчин хөгжөөд байна, яс ургаад байна, тий? Процесс ойлц өөрө хурдтай явчих. Тэр нь зарцуулагдана. За тэгвэл энэ дотор орсон нэг ургамлын эсэлгүүд яадаг вэ гэх юм бол бидний бие махбод нэг ашигтай бактери гэдэг юм байна шүү дээ. Ашигтай бактерийг бид нэр яг орчинд нь судлахгүй бол гаргаж ирээд хичнээн судлсан ч тэр бактерийн биологийн үйл ажиллагааг мэдэхгүй байна. Амьсгалаараа юу гаргадгийг, өтгнөөрөө юу гаргадгийг, идээд байхаараа юу гаргадгийг гэх нэг гидснээс авал судалчаар тэрийг судлах боломжгүй. Тэгэхээр одоо шинжлэх ухаан яаж юм гэхээр ашигтай бактерийг өөрөөр нь хэрэглээ. Тэгвэл тэр ашигтай бактерийн тижэлэнд пребиотик буюу эсэлгүүд байхгүй. Одоо нөгөө жимс байна, ногоо байна, брокколи, бууц байна гэх нэг маш их шинэ тижэлд ургамал ногоонуудыг идчихвэл тэр бактери тэрийг идээд эрүүл байна. Бактери өөрөө эрүүлэх юм бол ходоод эрүүл байна. Ходоод эрүүлвэл тарих ходоод хоёрын холбоо хамаарал айгүй сайн байдаг. Тэр нь яг үгэл одоо ингэж штэ тарих ингээ бүгдийг бүртгэж байгаа байхгүй бие махбодыг. За энэ үе мөчөнд нь ясанд нь нэг ийм витамин дутуу байндаа гэхээр ходоод нь да хэлэх байхгүй. Тэнгууд хүний идэх туршил би одоо кальц идмээр байна гэвэл сүү уумаар байдаг. Нөгөө тарыг идмээр байдаг. Холбоо тий юу дутгаж байгаа энэ эндээс хэлээд тэнгууд эндээс шимнэ гэсэн үг гэсэн. Дэхийн тулд бид нэрт эслэг аягүй хэрэгтэй. Тэнгууд эслэгээ бас ялгаж явах хэрэгтэй. Тэгэхээр одоо яг энэ витамин бол ерөөсө 1-ээс 8 настай хүүхдийн өдөр тутмын өсөлтийн витамин нөгөө эслэг нь бүгд байгаа. Тэнгууд зах зээл дээр одоо ингээд би ч бас өөрөө их хүн уучраас аягүй витамин сонгоно шүү дээ. За энэ витаминыг энд төгчээ, тэрэн төгчээгээ бодохоор нэг очихор бол нэг ингээд 3 4 төрлийн юм авах хэрэгтэй. Та бол өөрөө мэдчихэе. Өөрөө мэдчихэе. Ээж аваад бол нөгөө маш их энгийн алдааг гаргаад идэг шүү дээ. Тэгэхээр нөгөө энгийн юм болгоно нөгөө аягүй зүг байдаг гэдэг хинч мэддэггүй. Хамгийн гол нь тэр унтах. Хамгийн гол нь тэр өглөө 7 цагт хоол идэх. Жирэмсэн ээжүүд ингээд ч биш тэ хоол идэж чадахгүй. Байнгын бөөлчүүд, байнгын тусалтай байна гэдэг. Гэтэл тэр ээжэд хань нь өглөө 6 өнгөрөө хоол идэх гэсэн.
Тэгвэл зүг зүгээр итэж. Өдөржингөө хортлог үсэхгүй. Тэгэхээр нөгөө энэ цаг гэдэг юм айгүй хэрэгтэй. Биологийн цаг гэдэг юм айгүй чухал. Тэгэхээр хүүхдийг өөрөө нөгөө одоо ингэдэж штэ уцсны донтолт үсэх. Хүүхэд унтахгүй байх. Тэгэхээр одоо энэ нөгөө донтолт чинь бүр 70% болсон. 2016 онд бол 30% байжсэн бол сая Америкийн судалгаа бүр 70% болчихжээ. Хүн болгон том хүмүүс хүүхэд ингэ гэр бүлэрээ донтчих. Тэнгууд уцснаас гарах арга нь юу гэхээр уцсгүй нэг цагийг өнгөрөө интер гэдээ яриад байхгүй. Тэнгууд хамгийн чухал юм тэр дотор юу гэвч ирэхээр нэгээс хоёр настай хөвт хамгийн хөртчихдэг. Нэг уцсаар ингээ байнга тоглож өмнө дэх донтчихдаг, ууртаа уцсаартай болчихдаг, донтолтой аяг болон шинж тэмдэг ба штэ. Тэгэхээр бид нар нэгэнт уцсын тоглохгүй байж чадахгүйгээс цааш энэ витаминыг өгөөд одоо энэ манахаас энэ B12 фолио өвчлөлт энэ B12 плюс гэдэг витамин бидэг. Энэ өөрөө яах вэ гэвэл ерөөсө 400 мг фолио өвчлөлт 500 мг нөгөө B12-тэй. Энэ хоёр өөрөө яад юм бэ гэх нөгөө мэдрэлийн язвар ингээ хамгаалж бүрхэж өгдөг. Тэнгууд ингээ нүдээр ингээ хөөхд ингээ уцаараад хаа нөгөө хий юм хараад байна. Галзуураад байна, солиороод байна гэж яхаар нөгөө жижигхэн дэлгэцийг байнгын ширтээд хаа нөгөө нүдний хараа өөрөө өөрчлөгдөд нөгөө дотор мэдрэл ингээ байнгын цочрол сургад амархгүй байна гэсэн. Тэнгууд амралт өгч чадахгүй нөгөө мэдрэлийн ширхгүүд ингээ агшаад хараа хөөхд хий юм хараад унтчихсэн чи юм хараад унтчих чадахгүй нөгөө хөндлөө бүр зүудлээд автаад уурлаад орилоод тэр л байхгүй л амьдрч чадахгүй л ч. Тэнгууд нөгөө мэдрэлийнхэн бүрхүүлийг хамгаалаад өгөхөр хөөхтийн дом бас багасч идэг. Нөгөө уцсны хамаарал нь нэлээд буурч идэг. Тэгээ нөгөө дархлаагийн сэргээ гэдэг хөөхд нөгөө сонир юм сонирхдаг зан нэгсч идэг. Хөөх чинь гэдэг чинь энэ яад гин тэр яад гин гэдэг ингээ хүнээс асууд өгсөн бол тэрийг уцснаас үзэх гээд нь штэ. Энийг салгаад өгөхөр эргээд эцгийн харилцаа сайжрна хөөхд. Ээж одоо энийг яах вэ? Тэрийг яах вэ гэхээр тэр үед нь эцгийг харах хэвээр. А тэгэхгүйгээр манахан бас өөрөө уцс оролч идэг. Байж л та нэг амарч байгаа нэг 5 минут тэр хөөхдөө болгочихэд өөрөө пейс хөвчээдэг. Тэнгууд тэрийг л болох хэвээр. А дээрэс нөгөө 9 цагт хөөхдөө домт бол айгүй хэцүү гэд яриад байдаг. А гítэл бүх гэрэл унтарлаа 10 минутын дараа хинч ус унтчихлаа. Нэг хитгэн хоног дуршихад. Тэнгууд 10 минутын дараа амьдрал буцаад үргэлжилж болдог байхгүй. Гэрлийн унтраад унтуулцсан бид нар өөртөө усаад ажиллаа яа нөө зурагтай үзнө бидний юу байхгүй одоо нэг юу л хийн тэрийг хийж болно. А гítэл тэр хөөхтөл 9 цагт унтах хэвээр. Тэгжээж ирүүл байх, юм унтахгүй байх, ядрахгүй сулдахгүй өсөлт өөрөө хийв юм. Бидний амьдралын горим химнэл хэтрхи алдагдаад байна уу та гэж ажиглагддаг. Тэг нөгөө 9 цагт унтах боломжгүй. Тий. Тий, ажил одоо төгжрэл очиж итэл 9 цаг. За нөгөө хоол унд 11 12 тий. Тэгэхээр тухайн хүүхдээ бид 9 цагт унтуулж чадахгүй байх. За дэлгэцний хамаарлаас бас хоол ойлгож чадахгүй байх. Гэтэл бас хангалттай дутагдаад байгаа нөгөө витаминуудыг бас яг хэрэгцээтэйг нь өгч чадахгүй байх. Нийтлэг ээж аваад дэвт мэнл өх хэстэ гэдэг бас сайн мэддэг хэрнээ бүгдийг хайлзаад гэдэг тийм. Тий, тэгээд тэгэхээр нөгөө хүүхдийн өсөлт юун дээр одоо яг хэвэн явагдаж гэнэ үү? Дархлаа сайн байна уу муу байна уу гэдэг нь одоо ямар шинж тэмдгүүдээр илэрнэ? Ингэн хүүхэд өөрөө сурлагын хоцрогдлохгүй байдаг. Орчиндөө өөрөө их анхаарал аягүй сайтай байдаг. Өөртөө тавих анхаарал бол гэр орныг тоох анхаарал өндөр байждаг. А түүнээс гадна хүүхэд өвчлөнтэй биш байдаг. Одоо ингэдэг штэ. 7 хоног бол ханаа төрөл өө ханаа төрцөн гэж хүлээв бол тэнгууд ханаа төрчээд хатгаа олчлоо гэж хатгаа олчмогта дахиад дараасаар хатгаа олсон. Нэгэнт л хатгаа олсон бол эмнэлэгт нэг 5-7 хоног л имчилж байгаа штэ бид нар. А гítэл гараад 14-өөс 30 хоног нөгөө өрсөлдөн сэргийлэх цэвэрлэгийн юмуд хэрэглэх хэрэгтэй. Нөгөө уушигны цэвэрлэгийн цай байж болно тийм ээ. Дархлаас сэргийлэх C витамин байж болно. Одоо энэ хүүхдийн витамин ч байж болно. Нөгөө уушиг хэвэн ажиллах. Дээрэс нь ядчил 7 хоногт 2 удаа агаарт гараад нөгөө хатгаа авсан хүүхдийн уушигт үлдцэхгүй гэх юм. Тэгвэл уушиг өөрөө дархлаатай гэж байна. Аа гítэл эхний хатгаа дуусааг байхад яадаг вэ гэхээр нөгөө гэрт нь байгаа л гэдэг хүүхд нь хөлрөөл гэдэг. Дархлаас жаач. Тэгээ хүүхд нь өөрөө хөлрөөл гэдэг. Тэнгуутаас зузаал зузаал гэдэг хаас биш. Яг юм бодит орчны харилцаа гэж юм байхгүй болчтой тий. Тэнгуут тэрэг сэргийг ихлээр хүүхд өөрөө аягүй сайн нөгөө дархлаан сэргийг ихлээр хүүхд өвдгөөчд. Бие аягүй сайн дааж чаддаг. Тэнгуут ерөнхийдөө нөгөө дархлаа муу та цус багдaltaа хүүхдүүдийн шинж тэмдэг гэхээр ер нь 6-аас 12 настай хүүхдүүдэд аягүй их ажиглагддаг. Эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийг бид нэр таньхаа өчдөг. Энэ нэг л их замтаа юм гээд. Гэтэл тэр хүүхд нөгөө эрдэс минерал нутагдаад бид нар ингэдэг штеп өлөө өдөөл ууртаа идэг штеп. Яг тэрэн шиг нөгөө эсийн үйл ажиллагаа алдагдаад нөгөө тухайн эс өлсөд штеп. Нөгөө бие витамин хэрэгтэй, нөгөө йод нь хэрэгтэй, нөгөө төмөр нь хэрэгтэй. Тэнгууд нөгөө хүүхд сандраад эхэлж байхгүй. Хаанаас юу авах юм бэ? Өлсөд эхэлж штеп. Тэнгууд бүх эсүүд хитэн тийшээ тараад одоо нөгөө үеийн ч өвдөл ингээд тэр хүн өөрөө 50 биш ууртаа болно. Тэр хүний ярьж байгаа юм сонсогдохгүй. Хичээл их сонирхолгүй. Яагаад байгаагаа мэдэхгүй. Идэхгүй толгоолаа. Тий. Тэр нөгөө одоо ингэж яаж тайрах зөрөхнүүд гэл бүх эрхтэн систем чи хитэн тийш харчиж байгаа юм. Яахан мэдгүй хүүхэд өөрөө сандарчдаг. Тэнгууд энэс болоод муухай ажилладаг. Өөрийгөө ч ойлгохгүй. За дээрэс нь охтууд сарын тэмдэг хүрээд ирнэ. Одоо нэг 8 наснаас ахуулаад 9 наснаас гэж юу нэрт ирдэг л. Тэнгууд бүр их цус багдalt үсэл сарын тэмдэг ирэхээр нуруу өвдөд ин гэл яриад идэг те. Гэвтэл нөгөө охин ч өөр айгүй стрессчдэг. Яаж тэрийгээ зөвлөх вэ? Яаж хүнтэй харьцах вэ? Юугаа ч мэдэхгүй болоод эхлэнгууд нөгөө эрдэс минерал дутагдал эхлэн бүр ааштай болоод эхэлнэ. Тэнгууд хүмүүс яадаг вэ гэхээр цус багдalt үсэж байгаа юм мэдэхгүй байхдаг.
эрдэсийн тутагталд ороод байгааг мэдэхгүй байхад. Тэнгууд нөх хүүхдээ чи муу сураад байна гэдэг болохоос биш. Би ямар хитэн өгөөд байна. Ямар хоолоор хооллоод байна. Хитэн цагт унтуулад байна гэдгийг ерөөсөө мэддэггүй. Тэгэхээр энэ бас айгүй чухал. Бид нар энэ витаминыг хоол хүнсээр ч юм уу нөхөх боломжтой юу? Яг энэ аминд юм уудыг. За миний хувьд бол одоо яг энэ хүүхдүүдийнхээ одоо магадгүй шинж тэмдгийг тодорхойлуулад энэ витаминыг сонголт хийлээ. Хэрхэн яаж хэрэглэх вэ? Энэ нөгөө ингэдэг нэг наснаас ахуулаад нэгээс дөрөв нас бол нэг ширхэг хоёр удаа. А дөрөвс найм нас бол хоёр ширхэг хоёр удаа. А гэтэл наймаас дээш бол зургаан ширхэг. Энийг бас жирэмсэн ээжэд хэрэглэж болдог. Одоо энэ манай витамин яах вэ гэвэл одоо ингэж байгаа жишээ нь одоо лоунг витамин гэдгийн тулд бид нар 300 г луу үйтхүү 500 г луу үйтхүү хоол хүнсэнд нэмээд тэнгууд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас чинь хүнсний нэмэлт хийжэл боё энэ эрдэс минералыг хэрэглэх нь чухал юм а. Ягаад гэвэл одоо ингэж штэ алим гэхэд 4 өрөнтэй 3500 10000 20000 30000 а гэтэл тэр үнэндээ бас ялгаа байгаа 3000 алимыг бол жилд бид нэр 3-аас 4 тарчиж байгаа байхгүй тэгэхээр их юмтхан нэг газараас 3 удаа авчих гэтэл тэр нөгөө 20000 ч тийм чадахгүй шүү дээ 20000 ч юм бол жилдээ нэг л ургадаг а гэтэл тэр чинь нэг ширхэг биш 3 ширхэг гэдэг хэрэг гэр бүлийнхээ хэрэгтэйгээр өдөр болгон 3 ширхэг алим мэдээд ивэл эдийн засгийн хувьд те дээрэс нь ганцхан алимд байдаг л битми очиж шүү дээ а гэтэл бид нөгөө броклиных бууцаных чууцаных хулууных ч гэдэм энэ бүх эрдэс минералыг авна тэг гол манай витаминыг давуу тал нь хараа энэ төгсгөл дээр бүх витаминыхаа найрлагыг жигд бичиж өгсөн. Тэнгууд энэ нөгөө малат хялат гэдэг нь шүү дээ. Тэр нь болохоор яг үгүй яг ургамлын найрлагатай юм аа. 100% ямар ч химийн найрлага ороогүй маа. Энэ химийн найрлага ороогүй ургамлын найрлагатай юм чи яг үгүй. Бид нар өөрсдөө биологийн амт, байгалийн амт энийг 100% шингэж чаднал гэсэн үг. Тэгэхээр энүүгээр айгуу давуу талтай нөгөө нэг. Одоо чинь химийн найрлагатай биш нөгөө би томд сүсэд идэг. Ууж байгаа цогсоогоорэ гэж яриад идэг тийм ээ. Гэтэл энийг бол ууж исэн ч болно. Ерөөсөө л идэх ёстой нөгөө луун, брокколи, манго, жимс, гүзэл зэрэг анар бүгдэрэг л орсон гэсэн үг. Би нэрээ та хамтлуулж үзье. Манай бүтэн өөрө дан нөгөө ургамлын найрлагатай хүнсний буулагч өрөөсө холиогүй жимсэр байдаг байхгүй юу? Тэгэхээр хүүхдүүд айгуу дуртай өөртөө ийм гоё өнгөтэй таамсаад үзв. Тэгэхээр энэ болохоор ерөөсөө л яг жимсэг идчихэж гэсэн үг. Гэхдээ энийг савлахтай гол нь хараа нөгөө Forever компани бүтээгдэхүүн яг үгүй клиник судалгаа 10 жил хийгдсэн гэж үздэг шүү дээ. Тэр нь яг үгүй энэ витаминыг танаа хүүхд 10 жил уугаад 10 жилийн дараа энэ хүнд юу юм үсэйгвэ. Тийм ээ ямар нэгэн хавдар өрөвсөл өсөлт нь бол яг хэвэн байсан. Уухийнхаасаа ухааны хувьд хэвэн байсан. Хичээлээ хэвэн хийжсэн гэсэн энэ клиник судалгаа гэдэг юм хийгдсэн бүтээгдэхүүнүүд борлуулагдчихдаг. Гэтэл бид нар аптек дарангуудаа энэ клиник судалгаа хийсэн үү? Энэ ямар доктор профессорын бүтээл вэ гэж хинч асуухгүй. Зүгээр аптекийн хүн хэллээ. Тэнд аптекийн хүн одоо гаргалтаа ингэ штэ. Насанд нь тааруулаад энэ гэдэг үү. А гэтэл эцэг их өөртөө мэдчихэж байгаа энэ хідэн настай юу идэж юу удаа хөөхдөлээ. Ер нь юу хүн зүв билээ гэдгийг мэдчих учраас бид нар өөртөө сонгох хэрэгтэй гэсэн үг. Тэнгууд манайх дээр нөгөө хөөхтийн вакцин дээр бас ярих үүтэй болохоор энэ соримсны ханд байдаг. Энэ өөрөө соримсны ханд нөгөө 100% хар соримсны ханд давхар нөгөө нэг ган өвсний найрлага орсон. Тэнгууд монголчууд ингэж ханаад үхэхэр ган буцалгадаг. Гэтэл хүмүүс гаршил өгдөг. Гэтэл энэ нөгөө яг технологи аргаар гаргаж авсан шүүгээ цэвэршүүлээд бүх юм чи эндэн бэлдээд өгсөн. Тэгвэл энийг хэн хэрэглэх вэ гэхээр нөгөө цэцэрлэгийн насны хүмүүс банк цагаа орхоод шдэг штэ. Ангид нэг цагаа орхоод хөтлөхт бүгд цагаа орхоод. Тэгвэл энэ соримсны онцлогийн цусны дотор байгаа нэм бактери, вирус, мөөг өнцөр энэ хорхойг арилгаж өгдөн шимэгчийг устгаж өгнө. Тэнгууд хийх ухстай гэвэл антибиотик хэрэглэсэн хүн болгоо нэг ухстай. Антибиотик хэрэглэхээр цуснд мөөг өнцөр үүсдэг штэ. Нэг сайн тал нь бид нар нөгөө антибиотикоор эрүүлчихэд ягаад мөөг өнцөр үүсдэг вэ? Бидний ашигтай бактерийг дарангуулчаар нөгөө бусад орчинд нь мөөг өнцөр ургаад эхэлдэг. Тэгээ мөөг өнцрөөр юу хоолдох хэр шимэгч нэм бактери нөгөө шимэгч чи хоолно мөөг өнцрийг идэж идэг байхгүй тэр нь шимт ижилэн тэгвэл хоол боловсруулахад мөөг өнцөр ихтэй дэрвэл суур хөхтийн дархлаа муудаад эхэлдэг хоол нь дургуу болно туурна тэгээд бас нэг бодис солилцоо алдагдаад эхэлдэг байхгүй тэнгууд энийг ерөөсө шимэгч орхоод гэж үзэж байгаа цэцэрлэгт хөхтэй өгч байгаа юмс уурчлан цэргэлж өгч байгаа ихний нэг сар бүтэн өгч гэсэн хоёр ширхэг нэг удаа л өгдөг байхгүй тэгэнгууд нөгөө хөхт мань цагаа орхоод цагаан орхоч ерөөсөл нөгөө нэг юу ахгүй нөгөө гараар тэмээ амаар нөгөө цагаан орхоод хүүхд ахын замаар халтур өгч яадаг тэгэхээр энээсээ тамчичих. Бас дархлаатай бол тэгээд үгүй тэр нөгөө ингэж байгаа чиний цагаан орхоод хүн байрлаа энийг бариад идчихэд л энүүгээр хорхооны өндөг орч идэг. Ингээд нөгөө бас нөгөө хүүхч юм бөхсөө дутуу ярчдаг тэг тэрнээсээ болоод эргээд халтдаг ч гэдэм юм. Тэр бол амар халтур бол тэр хамгийн эрсдэлтэй. Ягаад гэвэл хүүхд ингэж байгаа шүү бид нар гэрт нь байхад бөхсөө нарчиж өгөх үлээ тэг юм аа бүх юм нь бид нари тэгээд авирч шууд танихгүй өнд өгчдөг нөгөө үн чи хийлч чаддгүй өөрөө арчдаг за цурахад бас их ингээл тэр хугацаанд аягүй хууддаг гэсэн үг юм. Тэгээд ахуй автлих хүүхч нөө гараараа нойлынхаа бариулагээр ноогоо барин савнгаа барин тэрийг буцаад хүүхдүүд барин тэр болгоныг ингээд байх боломжгүй. Тэгэхээр нөгөө ерөөсөө өөрийг нь л өөрчлөн сэргээлнэ гэсэн. Хэнийг цагаа орхоод хэнийг өвчтөг хинч мэдэхгүй учраас өөрсдийнхөө дархлааг сэргээж хамгаалах хэрэгтэй байхгүй. Тэнгууд
цус багталтын цэг гэж одоо ингэдэг одоо хүүхэд нэраа байж байгаа шаарлаад байдаг штеп ээжээс орж байгаа цус задарч ин гэж үздэг төмөр илүү байна гэж одоо гэтэл яг тэрний шиг 6-12 настай хүүхдэд цус багталтын 2 дугаар үе явж идэг цус багталт үсэт ихэлдэг тэнгууд энэ үед нөгөө B12 л өгсөд байхгүй фолиочлтэй B12 жирэмсэн ээж төрөн төрлөө төмрийн бэлтгэл фолиочл B12-ыг уужвэл цус багталтгүй хүүхэд төрнө ч гэдэм үү те хүүхдийн витаминас гадна тэр олон юмд хэрэглэгдэж болно гэсэн гэсэнд ээж долдсон цагаас л ерөөсө витаминыг хэрэглэх 12 нас хүртэл бас 6 настай болох бол 12 нас хүртэл гэхдээ нөгөө байнгын хэрэглэхгүй шүү дээ. 6 нас хүртлээр 1 сар юм уу 3 сар тухайн хүүхдийн шинж тэмдгээс хамаарат. Яг хэрэглээ асуух тий. Тэгэхээр нөгөө тухайн хүүхд чи одоо ингэ жишээ нь одоо хүүхд маа нэг ойлгогдохгүй болчлоо. Гэвэл за энэ эрс дутагчих жив юм шиг. Бидний хувьд болохоор яадаг вэ гэвэл ерөөсөө л жилдээ одоо ингэ хаврын үйлрэл эхэлнэ. Өвлийн үйлрэл эхэлнэ. Нэг үйлрэл солигдож дархлаа буурах үед л энэ хүүхдийн витаминүүдэг өгчдөг. А тэнгууд одоо ингэдэг чинь хүмүүс зөвхөн ханаа төрхөр витамин өгдөг юм шиг байд. Гэхдээ л өдөр тутмын витамин, эрдэс минералыг өдөр тутамдаа нөхчөл байх хэрэгтэй. Тийм учраас хүүхдийнхээ витаминыг одоо улирал харгалзахгүй өхөөс гадна яг нэмж уудаг хэсгүүд нөгөө улирал солигдолт, хаврын улирал, өвлийн улирал гэдэг юм уу. Яг ингэ нэг хүүхдэн дархлаа оноо. Дээрэс нөгөө яшин шалгалт өөр хүүхдэд аюул ядардаг штэ тий. Тэр үеэр нэмж өгч болно гэсэн. Тэнгууд нөгөө яшин шалгалт гэдээ ярихаар одоо эн чинь 8 нас хүртэл өчөж байгаа. Тэнгууд 8-аас нөгөө 12 нас хүртэл 25 нас хүртэл хүмүүс өсдөг байхгүй. Тэнгууд биднээс юу гэж асуугаад байдаг вэ? Би өсөхгүй гэдэг. Тэгэхээр 20-25 нас хүртэл бас өсөлтийн нас гэж яВДэг эрэгтэй эмэгтэй хүмүүс. Тэнгууд нөгөө өсөх боломжтой. Тэнгууд бид нар хүүхэд байхдаа өсөлтийн даавар уугаагүй хэрэглээгүй ус болчихж байна. Жишээ нь одоо манай энэ бүтээгдэхүүн болохоор ээл аргын ингээ бүтээгдэхүүн өөрө 5000 грамм ээл аргынтэй. Дээрэс нь олон төрлийн эрдэс минерал гадна К2 гэдэг витамин орсон. К2 гэдэг витамин яг л тухайн эрдэсийг яг ясан, дууин, зүрхэнд хаана хэрэгтэй вэ? Аюу том зөв үйлчлэгч байхгүй. Тэгээд өөрөө энэ нэг 12 төрлийн нэг бэри жимс гэдэгтэй боролцгоо нэрс хаад гэдэг юм хөх ногоон өнгийн жимснээс бүрдсэн. Тэнгууд энийг өөрөө уухаар яах вэ гэвэл нэг антиоксидант байдал нь өндөр. Тэнгууд антиоксидант гэдэг нь хүмүүс юу гэж ойлгох вэ гэвэл одоо ингэж хүүхдүүд агиих волейбол тоглож байна. Агиих сакс тоглож байна. Яг өсөлтийн хамсан дээр. Тэнгууд хүүхдүүд нэг өндөр өндөр нарийнхан л болоод байна. Эрэгтэй хүүхдүүд ч уг нэг болчин мас хөвчөөд бүдүүн болох хэвчтэй шүү дээ. Гэтэл тэр ээл органик гэдэг юм багтаад байгаа. Аа тэр хүнд. Тэнгууд ээл органы өөр яд ихэр цусандах өөх тусыг хөөгөөд өсөлтийн даавар болоод бэлгийн даавар болоод нөгөө яг л өсөлтийн үед эрэгтэй хүүхд эрэгтэйлэг шинж чанартай нөгөө төвөнх томроод бүдүүрээ дуу бүдүүрээ дээрэс нь өөрөө нэг булчин мас томроод нэг эрэгтэй хүн чинь гоё биетэй болтой та тэрийг хангаж гин. А эмэгтэй хүн яхаг бол эмэгтэйлэг байдлыг сайжруулах буюу нөгөө хөөх хөвийн байх тийм ээ галбиг таргалахгүй байх одоо нэг ингээл нэг айгуу сони хэлбэрээр таргалцдаг штэ өгтөө жоох ирнэ а гитлийн нэг үерцэн тутагдлалд ороод байна гэсэн үг байхгүй тэгэхээр энийг айгуу сайн өхөн а хамгийн гол нь энийг бас нөгөө биеийн тамираар хичээлдэг хүүхдүүдэд үйл зүгээр одоо бид нар нэг ийм ширхэхийн нэг 500-аас 1 литр усанд хийж өчөөд өдөрт нь уулгачдаг байхгүй гингууд ярддахгүй сулдахгүй дархлаа сайжрахаас гадна өссөн. Тэгээд нөгөө яагаад биеийн тамир хэрэглэдэг хүүхдүүд илүү дээрээ гэдэг байгаа гэвэл нөгөө одоо маш хэмжээний энерги ялгарлуулахаар бие махбод чөлөө тарьдаг гэдэг юм үүсчдэг. Одоо нөгөө задарч ин гэсэн үг шүү дээ энерги зарцуулагдаад. Тэнгууд тэр хорыг хөөх хэрэгтэй. Тэр хорыг хэзээ хөөгдөхнийхэр хүчил төрөх чангалттай үед чөлөө тарьдаг гэж биеэс гатгшилчдаг. Гэвтэл одоо ингээл вакуум орчинд л бид нар биеийн тамираар хичээлж ин тэгэл гарангуудаа шууд хичээлдээ сууж ингээд хүчил төрөхөнд гарах боломжгүй. Дээрээс нь хотч маш их утаатай бохирдлтай агаар гэж юм байхгүй байна. Тэнгууд л тэр бие дүүсэн хорыг энийг хүн хөөдөг гэсэн үг. Тэгээ өсөлт сайжруулна. Одоо манай энэ витаминыг ерөөс өсөлтийн витамин гэдэг 8-12 настай хүүхдүүд агиих удаа 3 сар хэрэглэсэн байхад 3-10 санд өсдөг ч гэдэм үү. Бүөр юм үзүүлэлтүүд байж идэг. Тэгэхээр хүн болгон л хүүхдээ өсөхийг хүсэж идэг. А дээрэс нь эрэгтэй хүүхдээ юм урт нарийнхаа өндөр биш нэг жоохон биетэй том байвал арай гоё харагддаг яг би. Тэгэхээр тэр масыг л нэмж өгнө гэсэн үг. Тэнгууд чинь одоо энэ ээл органик өдөрт бүтэн өдрийнхээ ээл органы нэг авья гэвэл 4 ил мах идэх. Тэрийг идэх боломж байхгүй. Тийм учраас нөгөө бэлэн гаргаад ирцэн. Яг нөгөө байгалийн гаралтай юм нэдвэл айгүй зүгээр нөгөө ходоо зочрохгүй, бие задрахгүй байхгүй. Тийшээ нөгөө хиймэн арилгахтай юм чи ходоод нь шарахтай байхад хүчилшүүлтэй алдагдaltaй байхад шингэцэн өөр болоод хүүхдэд өвдөлтөг үүдэх. А гэтэл энд бол тийм байхгүй. Дээрэс нь энийг хэрэглэхээр нөгөө гац таунда чихэр шоколад коло уу. Ягад үл энэ өөр айгүй гоё амттай. Та нар бас найруулад уугаад үзээрэй. Тэнгууд өөр айгүй гоё амттай нөгөө коломолог оролцох учраас нөгөө чихрийн дуршлыг багасгачдаг. Тэгээ чихэр гэж ярьсан дээр гэвэл одоо манай чинь бол ярих бүтээгдэхүүн айгүйх гэдэг хэвгүй. Ер нь би өөрөө хүүхдэд эмчлэхээр бүр ингээд олзуурхаад ягаад гэхээр миний практикт чинь хүүхдэг л өвдөхгүй баг. Тэнгууд эрүүл юм өхөн айгүй чухал. Дээрэс нь одоо ингээд юуг нь мэддэхгүй хинийг мэддэхгүй юм зөвлөлдчдэг нэг нэр хичээл өгдөг. Тэнгууд миний бичсэнээр аптект орохоор өөр болчихдаг. Ягаад бол нөгөө аптект байгаа нэрээр солигдчихдаг. Энэ яг адилхан гэж өгдөг.
гэтэл тэр буруу. Эмч нар маш их юм бодож байгаа гэхгүй. Жишээ нь одоо нэг хүүхдийг үүсгэхэд энэ хүүхд чи ийм юм бэ, тийм юм бэ. Одоо цус багдалттай байна, ходоо жоох өөрчлөлттэй байна. Одоо ингээл хурууны арьс марьс өрцөн байгаа. За энэ нөхөр ер нь юм идтгэх юм бэ. Титэн цагт уувал шингэдэг юм өгчээгээд айгүй их бодоод нэрийн бичиэд өгөхөр яадаг гэвэл аптикт ороод өөрчлөгдчихдээ. Энэ яг адилхан орон орны нэршлэр өөр байдаг. Аа тэгээд дээрэс нь энэ чи ингэж байгаа бид нар нөгөө нэг имийг өгөхдөө энэ им нь ходоод нь задрах уу, бөөр нь задрах уу, илхэн задрах уу гэж бодоод нэрийн бичиж өгч хад адилхан л амгцлын бол амгцлын. Амгцлын солиота бүр амгцлын филимокс нь өөр, амгц клав нь өөр ч гэдэм ингээ арай өөр штэ. Адилхан л боловч хиймэн арилга үйлчлэгээ үйлдэл биеэс хідэн цаг болоод гарах вэ гэдэг ч үртэл өөр. Нөгөө өвдөлт өглөөч ч гэдэм юм ямар нэг хэрэгцээ шаардлага гарахад бид нар бушуухан л активист витамин аваад л өгч гэж боддог. Яг тэр орцсон арилга аль улсын хинтээ ямар ялгаатай юм гэдгийг хэзээч ер нь төдийлөн асуудаг ээж аваад байгаа. Бид нар ч гэсэн аптикт орохоор би ч бас заримдаа тэгдэг шээ. Нөгөө аптикын хүлээхээр нэрээсээ юм болов гэж боддог. Яг тэрхүү үедээ. Аа тэнгууд нөгөө ерөнхийдөө аваад айлын найрлагын үзье гэхээр арай өөр сэтгэл төрж байгаа. За энэ ч арай өөр юм байна. Энэ болохгүй юм байна. Яг л энэ нэрээрээ авъя гэдэг юм уу те. Тэгэхээр яг нэр бол амар чухал. Бас үнийн хувьд өөр өөр байгаад байдаг. Витамин гэхээр бас хэтэрхий өндөр үнэтэй ч юм уу те. Тэнгууд бас боломжтой боломжгүйгээс шалтгаалаад хамаарад нөгөө витаминыг авах бас юу нөр өөр үйлдэл. Одоо жишээ нь ингэж яахгүй ээжүүдийн нөгөө хардаг юм нэгдүгээр түн, хоёрдугаар тоошрхэг. А гэтэл гол нь найрлах багс. Одоо жишээ нь манай энэ витамин өөр айгүй хямдхан шүү дээ. 45 сая төгрөг. Тэнгууд одоо бид нар ингээл ингэдэж шнэ 300 ширхэгтэй юм витаминууд уугаал гэдэг те мультивитаминтэй, кальцтэй гэж тус тус нь авал 80 сая 100 сая Америк л сайн гэдэг. А гэтэл манай энэ витамин адилхан нөгөө 45 сая Америкт. А гэтэл энэ нөгөө өөр компани 100% ороод ирсэн, 100% хөрөнгө оруулалтаар ороод ирсэн ямар нэг ашиг нэмэхгүй болтол учраас 45 сая. А гэтэл тэр витаминууд үнэн адилхан гэх нөгөө тээврийн зардал орж ин хэлхээ айлын төлж ин гингуута 80 сая болчиход байгаа. Хаанаас авах уу? Бид нар ч одоо энэ доор гарч байгаа утаснуудаас холбогдоод тай зөвлөгөөг авч авч болно. Тэгэхээр нөгөө хаан байрлж ин гэдгийг тэр хүмүүсээс бүгд нэгс асууж очих болно гэсэн утасны дугаараа тавьчихсан байгаа. Тэнгууд хамгийн чухал нь юу гэхээр тоо ширхээс гадна тухайн хүүхдийн насан тохирч гинөө. Хичнээн 300 400 ширхтэй гэсэн чигсэн таны хүүхдийн өдрийн хэрэгцээг хангаж чадахгүй та дэми мөнгө өрч ин гэсэн. А дээрэс нь идлээгээд би химэгдэлт нь мууж болно шүү дээ. Одоо жишээ нэг гэхгүй. Анчиотик юм хэрэглэний 5-15 нь би чин гэдгийг үлдсэн биеэс гадагшилтгаа гэдэг юм нэг судалгаа гадаг шүү дээ. Тэгвэл бид нар 85% мөнгийг гадуур хаяа л юм гэсэн. Гэвтэл энэ витамин дан ургамлын гаралтай учраас энэнээс ерөөс хаягдах юм юу ч байхгүй. Хичнээн уусан ч гэсэн шээснээс витамин өндөртөггүй. Химийн арилга учраас бидээ зоо шинжилгээ гэсэн үг. Тэнгүүд одоо манай витаминыг 3 сар хэрэглэсэн хэд ерөөс ханаа дөрхөө очлаа, дархлаа сайжлаа. Хүүхэд айгүй хөөх, айгүй нийгэмшүү болчих ингээд. Яах вэ нөгөө өлсөдөөс эсүүд нь цадаад эхлэхээр нийгэмшүү болж байгаа хгүй. Сандрах юм байхгүй. Бид нар одоо өлөн байвал сандраад байдаг, ажиллаа хийж чаддаггүй. Тэгэл гээд одоо жишээ нь би ингээд маш хэмжээгээр өлсөж байгаа гэдэг нэг хүн үзэхөр уур хүрээлээд байна. Хоол идэвч төрөөд ирэхгүй гэдэг. Тавгүй. Дээрэс нөгөө ингээд нөгөө өлсөд байгаа мэдрэмж ядраа 100% ярьж чаддаггүй. Зөвлөгөөгөө өөрчлөхдөө аюух ядардаг. За нэг баг нөгөө тэгсгэл гээд. Тэгээ нөгөө ачаал үед одоо жишээ нэг 5-6 цаг хүүхэд үдчихэл эргээл долно. Яг гараал нэг юм идэх гээд ч юм уу сайхан кофе уух гэж байжгаад хүн ороод ирвэл нөгөө ядарсан бие дээр хүн хүнтэй яаж харьцуулаа. Яг тэрэн шиг хүүхдийнс өлсөд айгүйх ядраад байгаа байхгүй. Тэнгууд нөгөө ээжүүд дэр бас нэг тулраад байгаа асуудал. Манай хүүхд амттай юм л иддэг те бүүргэр пицца шоколад л иддэг. Өөр юм иддэг. Гэрийнхөө оолыг иддэг энэ төр гэсэн юм зүүн дээр. Тэгээ хүүхд нэг туранха. А гэтэл ээжүүд өглөө усч өгсдөө нэг дээр та. Хоёрдугаар нэгэнд тэгээд нөгөө идэхгүй штэ хоол. Тэр тохиолдолд одоо энэ тэр шар софт юм болохоор манай эслэг байгаа. Энэ яах вэ гэвэл бүдүүн нарийн гидсний ханаадаг чихэр шоколад, сахар, өөх тос ингээ хольтод наалтцсан биз дээ. Тэнгууд ус уусан ч нөгөө өөхөд цатчаад. Аа нөгөө ууруулт ороод. Аа дээрэс нь тэрийгэл идэхгүй бол нөө цусанд байгаа чихрийн доо цуухаар өлсөд юм. Тэгэл чихэр идчихвэл бие махбод яадаг вэ гэхээр энэ юм идэшлэг гэж одоо бэлэн глюкоз. Тэнгууд бие махбод нөгөө ингээ залхуурч байна. Одоо жишээ нь хоёул ингээч ингээл нэг одоо жишээ нь юм савладаг байл та хоёул. Тэнгууд савлах юм ирэхгүй байл хоёул залхуураад унтаа жүүч хийх юм лээ тэ нөөцөр. Яг тэр шиг бие махбод тийм үсч байгаа. Бэлэн чихэр идэх гэдэг. Аа тэгэхээр нөгөө тэрийн зохицуулахын тулд энэ нөгөө эслэгийг өгж явах ёстой л гэсэн. Асуух маш их асуулт. Асуулт айгүйх үл яг тий. Яг л одоо бидний амьдралд магадгүй надад миний хүүхдүүдэд дутагдж байгаа тулгарч байгаа асуудлууд таны та яриад байгаа учраас асуух юм их байна л да. Гэтэл одоо нөгөө нэвтрүүлгийн цаг маань дууссан байна гэдгийг найруулагч тэндээ сануулад байна. Тэгэхээр амьдралынхаа хэмнэлийг бас төдийлөн өөрчилж чадахгүй, эрүүл зөв хооллох гэж нэгэд нөгөө хэрэгтэй эрдэс тийжэлүүдээ эсвэл бол бүгдийн насаа арчдаг. За тэгэл өдөр тутамдаа нөгөө төрөүний хэлсэн 4 хил мах нөгөө жимс ногоогоо бас төдийлөн бас хэрэгжилж чадахгүй байна. Тэгэхээр яалтчгүй витамин хэрэгтэй, нэмэлт хэрэгтэй гэдгийг бас
ээж аваад маас ойлгож авсан байх гэж бодож байна. Тэгээд нэвтрүүлэгт өргөдөн манай үзэгчдэд надад хэрэгтэй мэдээллийг өгч чадсан танд баярлалаа. За баярлалаа. Тэгээд та хэд маань илүү дэлгэрэнгүй мэдээллийг чөлөөтэй асууж бол утасныхаа дугаарлуу холбоотой тийм. Тэгээд эргээд яриад асууж бол яг л материал үнэхээр ихтэй. Хүүхэд бол шимтэжэл маш хэрэгтэй. Тэгэхээр бүгдээрд нь аас жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгэхээр залуу шинэ ээжүүдтэй нөгөө сонголтоо зөв хийх юм бол жоохон мэдлэг мэдээлэлтэй байж чадвал бид нөгөө эдийн засгийн дайралтанд өртөхгүй л гэсэн үг. Тийм. Баярлалаа. За эртний ажилд амжилтыг хүсье. Олон одоо хүүхэд тийм ээжүүдийн за бүгд одоо бүхий л хүмүүсийн эрүүл мэндийн төлөө энхийн манай зогсож байгаа ажилд нь амжилтыг хүсье. За баярлалаа. Үзэгч та бүхэн кофе юу цай юу нэвтрүүлгийн эхний дугаартай хамт байсанд баярлалаа. Бидний урилгаар өнөөдөр хүүхдийнч сайн жаргал оролцож үзэгч та бүхэнд за хүүхдийн өсөлт дарахлаа. За ямар одоо витаминууд хэрэглэх нь зүйтэй вэ? Юу дутагдж байгааг хэрхэн анзаарах хэрэгтэй вэ гэсэн талаар мэдээллийг хүргэлээ. Ингээм хамт байсан үзэгч танд баярлалаа.